Мэдэхгүй. Аа, тэгвэл би алсын гараас доош маань алтан урлаа чи хов хүрээнд алтны тухтай байж эдгээр сүлбээ авч явна. Шаазгай хүү айсандаа олоод үнэгт нэг өнөгөө бөгөөд явжээ. Маргааш нь дахиад шаазгай хүүн дээр үнэг иржээ. Шаазгай хүү, шаазгай хүү, надад нэг өнөгөө өгөөч. Үгүй, би өндөдөө маш их хайртай. Би өндөг хэн ч өгөхгүй. Би тэгвэл алсын газар тоос мануучир алтан өлсөж хуу хүрээнд аятай тухтай байрыг эдээс нүдэж авч явна. Айсандаа олоод шаазгай хүү үнэг дахиад нэг өнгөө өгөөд явжээ. Маргааш нь дахиад шаазгай хүү дээр үнэг иржээ. Шаазгай хүү, шаазгай хүү, надад нэг өнгөө өгөөч. Үгүй, би өндөдөө маш их хайртай. Өндгөө хэн ч өгөхгүй. Ахаа, тэгвэл би алсын газар тоос мандуулж алтан өлсөж хуу мөрөнд аятай тухтай байрыг эрдэнэ сүлбээ өргөнүүдэж авч явна. Айсандаа олоод шаазгай хүү үнэг дахиад нэг өнгөө өгөөд явжээ. Өдөр бүр шаазгай хүү дээр үнэг ирсээр байгаад шаазгай хүү ганцхан өнөгтэйгөө уйлан суужээ. Шаазгай хүү, шаазгай хүү, чи юундээ уйлсан? Би долоон сайхан өнөгтэй байсан юмсан. Үнэг өдөр бүр авсаар л байгаа. Ганцхан өндөг хэзээ ирж явах болоо. Уйлаж сууж байна. Тэгвэл үнэг хүрч ирж үнэгийг авахдаа юу гэж хэлж авдаг вэ? Тэр газраас тоос буулгаж алтай хийж хувь хүрээндээ аятай тухтай барьж эдэлж аваа. Шүтгийн өдгнүүдийн авч явахдаа гэж хэлдэг байсан. Аа, тэгвэл үнэг наа өндгийг чинь хүрч ирж одоо хүрч ирж авах юм бол чи ингэж хэлээрэй. Алсын газраас тоос нандгуулж ирдэг туурайчин хаана аятай тухтай байрын минь эдэл сүйдэлдэг эвэрчин хаана гэж хэлээрэй. Энэ үгийг хэн зааж өгсөн бэ гэвэл намайг гэж хэлээрэй. Маргааш нь дахиад шаазгай дээр үнэг ирж. Шаазгай хүү, шаазгай хүү, надад нэг өнгөө өгөөч. Үгүй, би өндөдөө маш их хайртай учраас хэн ч өгөхгүй. Тэгвэл би алсын газар тоос манд алтан өлсөж хуу хүрээндээ аятай тухтай байрыг эвдэн суудгаа өдгөнүүдэд авч явна. Алсын газраас тоос буулгаж алтан өлсөж хувь хүрээндээ эвэрчин хаав. Аятай тухтай байж эдэл сүйдэлдэг туурайчин хаав. Хэн зааж өгсөн? Би зааж өгсөн, би зааж өгсөн. Хулган үнэг хулганыг барьж идэх гээд. Мөсөн. Тэрээр нэлээн азжээ. Шаазгай хүү ганцхан өндөгтэйгөө амар сайхандаа жаргажээ.